Заа сайн байцгаана уу? Та бүхэндээ шинэ 7 өдрийн мэндийг хүргэе. За ингээд та бүхэн минь энэ цаг мөчид даваа гараг болгоны 19 цагаас та бүхэн шууд төрдөг лайв контент болох сонсгоо дор хэмээх энэ хүү лайвын 6 дахь дугаартай хамт байна. Тэгээд яг одоо энэ цаг мөчид хамтдаа бүгдээрээ бас гайхалтай бидний аялаж байгаа энэ хүү номныхоо 6 дугаар бүлгийг хүлээн авах сонсох болно. Тэгээд бид бүхэн Рик Уоррен хэмээх пастрын бичсэн зорилгоор өдөрдүүлсэн амьдрал хэмээх номыг бол одоо хамтдаа сонсоод дүгнэж ярилцаад за тэгээд өөрсдийнхөө таалагдсан хэсгүүдэд бие биетэйгээ коммент зэрэгт хуваалцдаг ийм уламжлалтай. За ингээд олон зүйл нуршаад явах хамтдаа бүгдээрээ энэ хүү гайхалтай номныхоо 6 дугаар бүлгийг хүлээн авах сонсцгаая. Тэгээд энэ бүлэг бол маш их гоё бүлэг байгаа. Тэгээд бүгдээрээ хамтдаа энэ бүлгийг сонсоод дуусныхан дараа би та бүхэнд өөрийнхөө оо таалагдсан хэсгийг хуваалцуулна. Та бүхэн ч гэсэн танд өөрт таалагдсан тэр хэсгээ коммент зэрэгт бичиж надтай бас хуваалцаарай гэж би хүсэж байна. Ингээд хамтдаа бүгдээрээ зорилгоор өдөрдүүлсэн амьдрал 6 дугаар бүлэг хүлээн авах сонсцгаая. Зорилгоор өдөрдүүлсэн амьдрал. Пастор Рик Уоррен. Зорилгоор өдөрдүүлсэн амьдрал номын 6 дугаар бүлгийг хүлээн авна. Энэ дэлхийн амьдрал бол төр зүрийн томилолт. Эзэн минь, энэ дэлхий дээр амьдрах миний цаг хичнээн богино гэдгийг надад сануулаач. Би тоотой хэдхэн өдрөл амьдран, миний амьдрал урсан өнгөрч байгааг надад сануулаач. Дуулал 39-р бүлгийн 4-р эшлэл. Би энэ дэлхий дээр төрхөн зүгрэл байгаа. Дуулал 119-р бүлгийн 19-р эшлэл. Энэ дэлхий дээрх амьдрал бол төр зүрийн томилолт. Энэ дэлхийн амьдрал бол богино хоо, төрхөн зүрийнх, зурс хийх төдий химэн дүрсэлсэн ишлэлүүд Библиэр дүүрэн байдаг. Амьдралыг манан гяз хийх мэд амьсгал авах төдий хугацаа болон утаа замхан алга болохтай адил гих мэтээр зөөрлсөн байдаг. Библийн Йоан намын 8-р бүлгийн 9-р эшлэлд бид өчигдөрхөн төрсөн. Бидний энэ дэлхий дээрх өдрүүд үүлэн сүудэр дайраад өнгөрөх мэтгэ гэж бичсэн байна. Хамгийн үр дүнтэй амьдралаар амьдрахын тулд бид дараа хоёр үннийг мартах үчиг байна. За 1-р мөн хөршүүтэй харьцуулбал бидний энэ дэлхийд өнгөрүүлж байгаа цаг хугацаа хэтэрхий богино юм аа. 2-р дэлхий бол бидний төрхөн зуурал оршин суух газар. Та энэ дэлхий дээр удаан байхгүй. Тиймээс энд хэтэрхий их дасан дурлах хэрэггүй. Бурханаас энэ дэлхийн амьдралыг хэрхэн харж байгаа шигэ намайг бас тийхүү хардаг болгож өгөөч гэж уух хэрэгтэй. Дуулал номын 39-р бүлгийн 4-р эшлэлд Давид хаан залбирхдаа Эзэн миний энэ дэлхий дээр байх хугацаа хичнээн богинохон гэдгийг би энд зургсхан төдий хугацаанд л байгаа гэдгийг ойлгоход минь туслаач гэж залбирчээ. Библи энэ дэлхийн амьдралыг харь оронд төр хугацаагаар амьдарч байгаатай дахин давтан адилтгсан байдаг. Энэ дэлхий бол бидний байн амьдрах гэр эсвэл эцсийн хүрэх цэг бишээ. Та дэлхийд төр зочилж байран өнгөрчл байгаа гэсэн үг юм. Библиэд бидний энэ дэлхий дээр төр өнгөрөөж байгаа богино хугацааг дүрслэхдээ харийнхан, аянчин, гадаад хүн, харь хүн, айлчлагч болон аялагч гих зэрэг үгсийг хэрглэсэн байдаг. Давид хаан хэлэхдээ би энэ дэлхийд зөвхөн харь хүн билээ гэсэн бол Петр хэрвээ та нар Бурхныг эцэг гэж дууддаг юм бол дэлхий дээр байх хугацаагаа төр аялагч мэт амьдраа гэж Библийн 1-р Петр номын 1-р бүлгийн 17-р эшлэлд өгүүлсэн байна. Миний амьдардаг Калифорни мужийн нутагт дэлхийн өнцөг булан бүрээс хүмүүс ажиллахаар нүүж ирдэг хэдий ч тэд өөр улсын иргэд хിവэр л байдаг. Тэд хэдийгээр Америкийн иргэн биш хэдий ч энд ажиллах зөвшөөрөл болоод бүртгэлийн картыг буюу ногоон картыг бийдээ авч явах ёстой байдаг. Тэгэхэр үүнтэй адил Христэд итгэгчид бидний иргэн шил Яваачинд байгаа гэдгийг сануулах сүнсний ногоон картыг бийдээ авч явах хэрэгтэй. Бурхан өөрийнхөө хүүхдүүдийг амьдралыг үл итгэлчтээс өөрөөр харах ёстой хэмээн хэлдэг. Библиэд
Тэд зөвхөн энэ дэлхийн амьдралыг л боддог. Харин бид Эзэн Есүс Христийн амьдрадаг Диважингийн оршин суугчд билээ химээн. Библийн Филиппой номын 3-р бүлгийн 19-с 20-р ишлэлд бичсэн байна. Тэгэхээр жинхэнэ итгэгчид энэ ертөнцийн хэдхэн жилийн амьдралын цаана маш урт хугацааны мөнх амьдрал хүлээж байгаа гэдгийг ойлгот юм. Та мөнх оршууд харьяалагддаг. Таны эх орон чинь Диважин юм. Энэ үннийг гүйцэд ухаарсны дараа та энэ дэлхий дээр байх хугацаанд бүгдийг авъя, бүхнийг амжуулъя гэж санаа зовхо болно. Энэ дэлхийд яг одоо, яг энэ дэл гэж амьдрах амьдрал ба бидний эргэн тойрондох дэлхийн хүмүүсийн ёмыг үнэлэх үнэлгээ, юуг илүү хэмээн чухалчилж байгаа болоод тэдний амьдралын хэв маяг зэргийг дууран амьдрах нь ямар аюултай болохыг Бурхан бидэнд маш тодорхой анхааруулсан. Бид энэ дэлхийн уруу татлагуудтай сэтгэгнэх аваас түүнийг Бурхан сүнсний завхаарл гэж үздэг. Энэ тухай Библиэд та нар Бурханыг хуурч байна. Тэр чи зөвхөн өөрийн л замаар явахыг хүсч ертөнцийн байнга сэтгэгнвэс чи Бурханы замаас салж түүний дайсан болно хэмээн Яаков номын 4-р бүлгийн 4-р ишлэлд бичжээ. Гэтэл эх орон тань таныг дайсагнагч оронд элчин сайдаар ажиллаулахар томиллоо гэж төсөвлөв. Тэгвэл та үүрэгт ажиллаа биелүүлэхийн тулд тэр орны хөлийг сурч, ёс заншлыг нь судалж, найрсаг зан гаргах хэрэгтэй болно. Нэгэнт элчин сайд учир та өөрийгөө дайснаас тусгаарлах боломжгүй. Харин ч даалгавраа биелүүлэхийн тулд та тэдэнтэй холбоо тогтоож, илүү ойр харилцаатай байх шаардлагатай болно. Тэгсээр та уг оронд дасан улмаар дурлах болж, эх орноос таньч ойр санагдаж эхэллээ гэж бодъё. Тэгвэл таны эх орондоо өгсөн амлалт үнэн ч байдал өөрчлөгдөх болно. Та элчин сайд биш болж хувирна. Эх орно төлөөлөхийн оронд та дайсан мэт ажиллах болж урвагч болно гэсэн үг. Тэгвэл Библийн 2-р Коринт номын 5-р бүлгийн 20-р ишлэлд бид бол Христийг төлөөлөгч элчин сайд нар хэмээж харин гонх тань олон Христ итгэгчид өөрсдийн хаан болон хаанчлалаас урвсан байдаг. Тэд өөрсдөө нэгэнт л энэ дэлхий дээр амьдарч байгаа тул энэнд тэдний гэр хэмээн муухгаар энд үрцгээдэг. Энэ ертөнцийн бидний гэр биш ээ. Библиэд энэ тухай маш тодорхойгоор хайрт хүмүүсээ энэ ертөнцийн чиний орон гэр чинь биш. Тиймээс энд тав тухтай байх гэж битгий хичээн зүтгээрэй. Өөрийн хүсэл шунлаар сүнсээ бүх хөнөөгөөрө химэн Библийн 1-р Петр номын 2-р бүлгийн 11-р ишлэлд бичсэн байна. Бурхан бидэнд биднийг тойрон хүрээлсэн юмс төр зүрийн хүчраас хэтэрхий ихээр бүү автаа гэж Библийн 1-р Коринт номын 7-р бүлгийн 31-р ишлэлд хэлэхдээ энэ ертөнцийн зүйлсийг үрдийн мэд бүү үз. Учир нь энэ ертөнцийн түүн дээрх зүйлс өнгөрн одно химэн анхааруулж байна. Өнгөрсөн зуунуудтай харьцуулбал барууны ертөнцийн амьдрал маш хялбар болжээ. Бидний байнгын зугаац ингээн таашаал бүхэл үйлчлэгээ хүрэлж байна. Эдгээр анхаарал татсан гайхалтай зүйлс ховсдох мэт мэдээллийн сүлжээ зугаатай цингэнт үйл явдлууд дотор бид зөвхөн аз жаргал хөөцөлдөж амьдрах ёсгүй гэдгийгэ амархан мартдаг. Хэрвээ бид амьдрал бол сорилт, хариуцлага, бас төр зүрийн томилгоо гэдгийг өөрсдөө сануулж гэмээн эдгээр сэтгэл татам зүйлсийн дөнгөнд орохгүй байх юм аа. Бид энэ амьдралаас хамаагүй илүү агуу зүйлд бэлтгэж байгаа бөгөөд энэ тухай Библиэд бидний одоо харж буй зүйлс өнөөдөр энд байвч маргааш үгүй болно. Харин бидний одоо харж чадахгүй байгаа зүйлс бол мөнх билээ хэмээн 2-р Коринт номын 4-р бүлгийн 18-р ишлэлд өгүүлж байна. Тэмэ. Энэ дэлхийн үнэндээ бидний гэр орон биш учраас Есүсийн дагалдагчид болох бид энэ дэлхийд хэцүүг туулж шаналж гадуурхагдж байдаг. Бид гэртээ байгаа биш учраас Бурхны зарим амлалтууд биелэхгүй байгаа мэд, зарим залбирлын хариу өгөгдөхгүй байгаа мэд, мөн зарим зүйлс үнэхээр шудрах бус мэд байдаг. Гэхдээ энэ бол бүх зүйлсийн төгсгөл биш ээ. Бидний энэ дэлхийд хэтэрхий дасаж хамааралтай болохоос сэргийж, Бурхан бидэнд амьдралдаа сэтгэл дундуур урамгүй байхыг зөвшөөрдөг ачаа. Бидний сэтгэлийн олон хүслүүд энэ ертөнцийнхээр хизээч биелэгдэхгүй. Бид угаасаа энэ ертөнцид бүрэн төгс ад жаргалтай байх ёсгүй учраас бид дүүрэн баяр хөөртэй байдаггүй юм.
Дэлхий бол бидний үрд амьдрах гэр орон биш. Бид энэ дэлхийгээс хайгүй илүү оршихуд байхаар бүтээгдсэн билээ. Загас усанд амьдрахаар бүтээгдсэн болохоор хуурай газар дээр хизээч баяртай амьдарч чадахгүй. Бүргэдийн нисхийг нь хоргөлбөл тэрээр хизээч сэтгэл хандлуун байхгүй. Илүү гайхамшигтай оршихуд зориулагдсан учраас та энэ дэлхий дээр хизээч дүүрэн аз жаргалтай байж чадахгүй. Танд энэ дэлхийн амьдралд аз жаргалтай мөчүүд байх хэдий ч тэдгээр нь Бурхны танд бэлдсэн бүхний дэргэд юу ч биш юм аа. Бидний энэ дэлхий дээрх амьдрал бол төр зүрийн томилолт гэдгийг ухаарах үед урд нь үн цэнтэй санагддаг байсан зүйлс бүгд өөрчлөгдөнө. Төр зүрийн бус харин мөнхийн ач холбогдлыг нь харж байж бид шийдвэр гаргадаг болно. Луэйс гэдэг хүний хэлснээр мөнхийн биш зүйлс мөнх оршиход ямар ч үн цэнгүү байдаг гэдэг. Тэгвэл Библиэд бид үзэгдэх юмсыг биш харин үл үзэгдэх юмсыг хардаг. Учир нь үзэгдэх юмс бол төр зүрийнх харин үл үзэгдэх юмс бол мөнхийнх билээ хэмээн Библийн 2-р Коринт номын 4-р бүлгийн 18-р ишлэлд хэлсэн байна. Таны амьдралд зориулсан Бурхны төлөвлөгөө нь энэ ертөнцийн тодорхойлсны дагуу эд материалаар баян байх, эсвэл нэр алдартай болох явдал гэж үзвэл энэ нь үнэхээр аюултай алдаа болох болно. Библиэд амласан бэлхэм амьдрал гэдэг нь эд материалаар баян байхыг хэлж байгаа биш. Бурханд итгэмжит байвал хувийн карьертай, эсвэл Бурханд үйлчлэх үйлчлэлдээ заавал амжилт олно гэсэн үг бишээ. Цаг зүрийн титэм дээр бүү төвлөгтөн. Илч Паул Бурханд маш их итгэмжит байсан ч сүйд нь шоронд орсон. Йохан Баптист итгэмжит байсан ч цаазаар ахуулсан. Сая сая итгэмжит хүмүүс итгэлийнхээ төлөө алагдж, бүх зүйлээ алдаж, амьдралынхаа төгсгөлд юу ч үгүй байцгаасан. Гэвч энэ амьдралаас явах үхэл бол төгсгөл биш юм. Бурханы нүдээр итгэлийн хамгийн агуу баатрууд нь энэ ертөнцид эд баялаг, амжилт, эрх мэдэлд хүрсэн хүмүүс биш. Харин энэ дэлхийн амьдралыг төр зүрийн томилгоо хэмээн үзэж, итгэмжтэйгээр үйлчилж, мөнхийн оршихуд амлагдсан шагналаа хүлээж буй хүмүүс юм. Библиэд Бурхны алдрын танхимын тухай эдгээр бүх агуу хүмүүс итгэл дотор нас барсан. Бурхны өөрийн хүмүүстэй амлсан зүйлүүдийг аваагүйч, амлалтууд нь ирээдүйд ирнэ хэмээн харж, баяр хөөртэй байсан. Тэд өөрсдөө энэ дэлхийд төр эрэгчд болоод харь хүмүүс хэмээн илүү гайхамшигтай диважингийн орныг хүлээж байсан. Тиймээс тэрээр өөрийгөө тэдний бурхан хэмээн дуудуулахаас ичилгүй, харин тэдэнд зориулж мөнхийн хот байгуулсан юм а хэмээн Библийн Еврей номын 11-р бүлгийн 13-16-р ишлэлд бичсэн байна. Тэгэхээр энэ дэлхий дээр өнгөрөөж байгаа хугацаа таны бүх амьдрал биш ба. Харин та диважинд очиход таны амьдралын дараагийн бүлгүүд эхэлнэ. Энэ итгэлээр дэлхий дээр харь хүн шиг амьдрах хэрэгтэй. Тэтгүртэ гарч буй сайн мэдээ түгээгч пастор эх орондоо эргэж ирэхдээ Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчтэй нэг улсын онгоцонд хамт суун ирсэн тухай нэгэн түүх бий. Алга ташсан хүмүүс цуглаж, армийн найрал хөгжим тоглон, улаан хивс дэвсэж, туг далбаа намиран, хэвлэлийнхэн ерөнхийлөгчийг эх орондоо тавтай морилохыг урьж байхад нөгөө чөлөөндөө гарсан илгээлтийн эзнийг хэнч тоосонгүй. Өөрийгөө өрөвдөж ухамдсандаа тэрээр Бурханд гомдлож эхлэхэд нь Бурхан түүнд зөөлнөр. Хүү минь, чи өөрийн гэртээ хараахан ирээгүй байна шүү дээ хэмээн сануулжээ. Та диважинд очиод 2 секунд ч бололгүй. Би төр зүрийн юмсыг яагаад тэгтлээ чухалчилдаг байв да? Би юугаа бодож байсан юм бэ? Үрдийн бус зүйл яагаад хамаг цаг ирч хүч авиас чадвараа өрвөө хэмээн гайхширан дуу алдах болно. Амьдрал хүнд хэцүү болж та эргэлзээгээр дүүрч Христийн төлөө энгин амьдрах хэрэг байна уу хэмээн эргэлзэн бодох үедээ та гэртээ хараахан ирээгүй байгаа гэдгээ санаарай. Тэгээд үхэл ирэх цагт та гэрээсээ явах бус харин гэртээ харих бол. Зорилгоор удирдуулсан амьдрал номын 6-р бүлгээс амьдралынхаа утга учир зорилгын тухай бодгоо. Энэ дэлхий бол миний гэр биш. Таны санах ёстой ишлэл 2-р Коринт номын 4-р бүлгийн 18. Бид үзэгдэх юмсыг бус, харин үл үзэгдэх юмсыг хардаг. Учир нь үзэгдэх юмс бол төр зүрийнх, харин үл үзэгдэх юмс бол
мөн хийх билээ. Харин таны өөртөө тавих асуулт. Энэ дэлхий дээрх амьдрал бол төр зүрийн томилт гэдгийг мэдснээр би өнөөдрийн амьдрах хувгаа яаж өөрчлөх вэ? Яа, маш гоё бүлгийг сонслоо. Тэгээд за миний хувьд бол энэ бүлгийн бүлэг бол үнэхээр одоо урам зориг өгөх ийм бүлэг байсан. Тэгээд ер нь пастор хүний сургаал номлол миний одоо ер нь сургаал номлол болгоны цаад санаа, цаад агуулга бол яг энэ зүйлийг л гишүүдтэй ойлгуулах хэсэн гэж хичээд юм болов гэж их одоо анзаарчихсан. Ягаад гэвэл би энэ бүлгийг уншиж чахт яг миний сургаал номлолоор хэлхийг хүсдэг гол санаа энд их харагдсан учраас тэгээд юу гэхээр бид бол энэ дэлхий дээрээс дэлхий дээр өөрсдийнхөө бүх хүслээ, бүх мөрөөдлөө биелүүлж чадахгүй гэдгийг бид ойлгох хэрэгтэй. Ягаад гэвэл энэ дэлхий бол яг үндэ бол бидний энэ амь амьдралын маань тийм хамгийн чухал тэр оргил хэсэг бол биш. Ягаад гэвэл бид мөнхийн улсад бурхантай хамтдаа хамгийн гол амьдралынхаа хамгийн гол түүхийг бол бичнэ. Тэгэд энэ дэлхийг хэрэв бид мөнхийн амьдралыг далай тэнгис гээд зүүрлэх юм бол энэ дэлхий дээр амьдарч байгаа амьдрал маань зөвхөн нэг дусал төдий ус юм байна. Тэгэхээр та далай тэнгисийг дусалтай харьцуулах юм бол ямар харьцангуй хоёр харьцуулт байдгийг анзаарч байгаа хэрэг тийм. Мэдээж тэр одоо уудам цэлгэр далай тэнгисийн хажууд дусал ус гэдэг бол юу ч биш шүү дээ. Тэгэхээр бидний дэлхий дээр амьдарч байгаа амьдрал бол мөнх амьдрал буюу мөнхийн цаг хугацааны хажууд бол үнэхээр ингээд харьцуулах юм бол бүр хаанаа ч хөрөхгүй бүр өчүүхэн хідэн саяны нэг хідэн тэр бом хідэн тий сэтгэшгүй нэгт хөрөхээр одоо ийм өчүүхэн амьдралаар бид энэ дэлхий дээр амьдардаг. Тэгэхээр энэ дэлхий дээр бид яг юуг үн цэнтэй юуг одоо илүү их амьдралынхан гол утга учир болгоод байна гэдэг маань бидний мөнхийн хувь тавиланг шийдэх том шийдэл болд юм аа гэдгийг бид эндээс энэ бүлгээс ойлгож байна. Тэгээд энэ бүлгийн нэг надад таалагдсан зүйл нь юу гэхээр мөнх бус зүйл энэ дэлхий дээр байгаа мөнх бус төр зүйл мөнхийн оршиход буюу тэр мөнхийн улсад очиход ямар ч үн цэнгүү хоосон төдий зүйл байх болно гэдгийг илэрхийлсэн. Өнөөдөр бидний иргэн тойронд бол хүмүүс маш олон зүйлсийг хөөж, маш олон зүйлийн араас ингээд хөөцөлдөж амьдэрч байгаа. Тэгээ энэ дэлхий дээр бол хүн мөнгөтэй болох, баян болох, одоо юу гэдэг нэр алдартай болох, хүний эдэл шигэлж байгаа өмсөж зүүх, идэх тэгээ ийм одоо хүсэл мөрөөдөлтэй байдаг шүү дээ. Тэгэхээр яг үндэ тэр бүхэл зүйл таны хөөгд байгаа, таны араас нь ингээд барих гад олж авах гад тэмүүлэт байгаа зүйл чинь мөнхийн усад очиод үн цэнтэй байх уу гэдгийг та бодож үзэрэгтэй. Таны үнэхээр хүсэж мөрөөдөд байгаа тэр одоо машин ч юм уу одоо юу гэдэг яг мөнхийн улс төр ямар үн цэнтэй байх бол гэдэг нь нэг үнэлгээ гарч ирдэ. Та энэ дэлхий дээр магадгүй маш өндөр үнээр үнэлж, маш өндөр үнэтэй газар ч юм уу үл хөдлөх худалдаж авч эсвэл түүний араас насан туршдаа амьдэрч болох юм. Гэхдээ тэр чинь яг мөнхийн улс төрчөд ямар үн цэнтэй байх бол тэр газрыг ямар үн цэнээр үнэлэх бол гэдэг тэр үнэлгээ шал ондоо болно гэсэн үг л дээ. Тэгэхээр бид энэ дэлхий дээр мөнхийн улсад үнэлэгдэх үн цэнтэй зүйлийг хайж амьдрах нь мөшгөж амьдрах нь эрэлхийлж амьдрах нь зү юм. Та энэ амьдралаас өөрийгөө нэг саргаад төр зур салгаа бодоод үзээрэй. Таны тэмүүлэт байгаа зүйл, таны хайгаад байгаа зүйл, таны дурлаад байгаа зүйл яг мөнхийн улсын одоо үнэлгээгээр тэр мөнх амьдралыг бэлгэх гээд байгаа тэр бурхны хаан тусын үнэлгээгээр хэдий ямар үн цэнтэй зүйл бол. Та өнөхөр мөнхийн улсад ямар ч үн цэн хүрэхгүй зүйлийг энэ амьдралынхаа хамаг залуунаас хамаг эрч хүчтэй одоо үедээ хөөцөлтөд яваад байгаа юм биш үү? Энийг ингээд бодох тусам бид нар үнэхээр Христ итгэгч бидний хувьд бол бид маш чухал зүйлээ ирж хайж мөшгөж явж байгаа нь анзаарэгдэж байгаа, харагддаг. Тэгээд үүнийг мэдхгүй төөрч байгаа ямар олон сайн сайн хүмүүс энэ дэлхий дээр байна вэ гэдгийг бол бид мэдчихэж байгаа. Тийм учраас Иесус сайн мэдээг түгээ, сайн мэдээг биднэр дамжуул, сайн мэдээг хуваалцаж бидэнд үүрэг даалгавар өгсөн шүү дээ. Тэгээд Ахтуул Ливингстон гэдэг гайхалтай итгэлийн одоо сайн мэдээ түгээгчийн түүхийг би олон жилийн өмнө сонсч байсан. Тэгээд Дүү Ливингстон болохоор одоо Африк руу баярт мэдээ түгээгч болж илгээгдсэн байдаг. Тэгээд би энэ түүхийг таахад маш богинохан яриад өгье.
Ах нь бол өөрийнхөө хүүхэд залуу байх үеийнхээ хүсэлмөрөөдлийг биелүүлж мундаг бизнесмен болж маш их баян хөрөнгө чинээтэй нэр алдартай ийм мундаг том хүн болсон. Харин дүү нь бол Африкт очиж тэнд сайн мэдээ түгээгээд тэгээд тэндээ одоо чуулган тарьж бурхны мэдээг түгээгээд харамсалтай нь бол Африкийн халуун орны өвчнөөр өвдөж ингээд тэндээ нас барсан байдаг. Гэр бүлийнх нь буцаад одоо хүүхдээ одоо гэр бүлийнх нь тэ ээж аав нь ах дүү нар нь одоо биеийн боёо цогцсон одоо Европ руу буцааж ингээд авчрахыг хүсээд ингээд хөлөг онгоцонд шарилын тавиад явуулсан байдаг африкчууд. Ингээд цогцыг хүлээж аваад нөгөө оршуулах ёстой болохын өмнө хүлээж аваад гэр бүлийнх нь нэг зүйлийг анзаарсан байл. Тэр нь яасан бэхээр цогц ингээд бүрэн бүтэн байгаа мөртлөө харин нэг зүйл нь байхгүйсэн. Тэр нь юусэн бэхээр цээжэсхийн онгоолгод зүрхийг авцсан байсан баг. А ингээд гэр бүлийнх нь үнэхээр гайхаад нөгөө африкийн одоо сайн мэдээний холбоо руу тэр тухайн сүм тарьсан газар руу холбогдоод тэ одоо ингээд манай гэр одоо энэ хайртай хүний маань дүүгийн маань хүүхдийн маань тэ одоо юу гэдэг ханижлийн маань энэ зүрх нь хайчваа гэсэн чинь үгүйсэн мэхээрээ. За түүний бие бодол нутгатаа төрсөн нутгатаа очиж тэндээ тэнд одоо оршуулгадах зүй ёсны байж болох юм аа. Гэхдээ түүний зүр сэтгэл бол Африкт үлдэх ёстой. Ягаад гэвэл тэр бүхий л амьдралын турш зүр сэтгэлээрээ Африкт Африкийн авралын төлөө, Африкийн хүмүүсийн авралын төлөө үйлчсэн учраас түүний зүрх энд бидэнтэй байх ёстой гэдэг. Ингээд тэнд бол маш гоё юм цэцэрлэг төрөлм бүтээгээд тэндээ тийм дурсгалын тий цэцэрлэг төрөлм бүтээгээд ингээд зүрхийн тэнд нотолуулсан. Одоо ч гэсэн тэр нь байд юм байлээ. Тэгэд энэ түүхийн надад хамгийн их таалагдсан хэсэг нь төгсгөлд нь байсан. Тэрний үйсэн мэхээр та бүхэн бүдэрэн мэдж байгаа Британика гээд маш том одоо дэлхийн алдартай тойл байдаг шүү дээ. Тайлбар одоо юуны тойл. Таны мэдэх юм тойл. Тэгээд энэ тойлон дээр бол бүдэрэн мэдж байгаа одоо Агаас монголоор бол Агаас я, англиар бол ESD төсөг өртөл дэлхий дээр байсан бүхий л амьдарч байсан алдартай хүмүүс ч юм уу алдартай зүйлсүүдийг ингээд яг тойл болгож ABCD гээд дараалалар нь ингээд тавьсан байдаг. Тэгээд энэ тойлонд бол энэ ахトゥ хоёр хоёул орсон байдаг. Хоёул орсон. А дүүгийнхэн талаар бол маш их зүйлийг бичиж ингээд хідэн хууц ингээд маш их дуртаглыг бичсэн. А гэтэл ахын талаар бичихдээ бол тийм нэг хэн өгүүлбэр. Яг үнэ нэг өгүүлбэр ч үрэхгүй нэг холбоо өгсөн баг. Тэрний үүхээрээ зүгээр тэр хүү Африкт одоо амьдралаа зориулсан мишнерийн ахын гэдэг ганцхан ийм л өгүүлбэр байсан. Тэгээ энэ түүхийг би ингээд уншаад үнэхээр энэ үнийн болов гэдээ яг Британик гэдэг толиг би өөрөө судалж үзсэн чи яалт ч үнэн байсан. Хамгийн асуутал насан туршийнхаа одоо өөрийнхөө залуу насны хөдөлмөрөөдлөө биелүүлээд маш их мөнгөтэй болсон, тий саятан болсон, бизнесмен болсон тэр ахын талаар тэр толинд бичсэн. Үнэхээр алдартай тухайн үедээ баян хүн байсан учраас толинд нь бичсэн. Гэхдээ нэг хөвөлбөр. Тэр нь ерөөсөөл тэр агуу нэгний, тэр агуу Африк цай мэдээд үгэж амиа зориулсан тэр хүний ахын л байсан юм аа л гэдэг ганц хөвөлбөр. Харин маш энгийн амьдралаар амьдарч Африкт очиж хүнд хэцүү тэрхүү Африкийн хатуу ширүүр амьсгал дунд сайн мэдээ дэлгэрүүлж олон хүнийг авралт дуудаж олон хүнд бурхны хаанчлалыг түгээж чадсан тэрхүү гайхалтай итгэлийн баатар сайн мэдээний эргэлтийн эзэн тэр Ливингстон гэдэг хүний талаар бол Британика гэдэг төлөнд бол маш их зүйлийг бичсэн байдаг. Тэгээ би энэ түүхийг яагаад энд та хүндээ хуваалцах гэсэн мөхөр энэ зорилгоор өдөөдөөсөн амьдрал номны 6 дугаар бүлгийг харах юм бол яг л энэ түүх надад шууд санаанд орсон. Үнэхээр таны энэ амьдрал дээр энэ дэлхийд амьдарч байгаа амьдрал бол та бол зүгээр нэг одоо дайраад өнгөрч байгаа ийм буудлах газар юм шүү. Тэрнээс таны мөнхөд амьдрах тэр одоо оршин суух тий таны нутаг бол энэ дэлхий бол биш юм а гэдгийг Риквари пастор хэлсэн ба. 2 дугаар зууны хамгийн агуу пастор Билли Грэхэм гэдэг пастор бас хэлсэн байдаг. Би бол одоо аялж яваа нэг юм мөнхийн улс руу эцгийнхэн гэр лөө. Дэлхий бол миний зүгээр нэг буудлаад өнгөрч байгаа. Магадгүй нэг цай уугаад, тэ амс хийгээд өнгөрч байгаа газар юм аа гэж хэлсэн. Энэ үг нь бол үнэхээр алдартай үг болж тэмдэглэдэж одоо афоризм болж үлдсэн байдаг. Тэгэхээр Библиэд хэлсэн байгаа. Бид бол элчин сайд нар юм аа. Бид бол Бурхныг төлөөлж байгаа. Энэ дэлхий дээр төлөөлж байгаа тэр элчин сайд нар. Тийм учраас бид энэ дэлхий дээр Бурхныг төлөөлж, Бурхны хүмүүс юуг чухалчилж амьдрдаг вэ? Бурхны хүмүүс юуг чухалчилж амьдрдаг вэ гэдгийг бид нар бүх одоо гайхалтай амьдралаараа харуулдаг байх хэрэгтэй. Одоо Монгол чуулганд бас нэлээд алдартай одоо олон пасторуд байдаг. Тэгэхээр миний бас нэг хүндэлж явдаг пастор бол
Ваям гэдэг байгууллагыг бас үндэссэн, олон жил үйлчлүүлсэн Немка гэдэг пастор. Бидний мэдхээр нөгөө мартаж чадахгүй гэх гайхалтай дуудаг шүү дээ. Тэр магтаалыг зохиожсэн Немка пастор. Тэгэхээр Немка пасторын нэг хэлсэн үг надад их таалаг. Тэрний үгээр та надад ингээд Иесусийн талаар ярих гэж байгаа бол тэр чинь надад сонирхолтой биш байна. Яг гэвэл Иесус аль хэдийн надад байгаа. Харин Иесус итгэгч та яаж амьдарч байгаа чинь надад илүү сонирхолтой байна гэж хэлсэн байдаг. Тэгэхээр энэ дэлхий дээр бид Иесусийн талаар ярихаас үүдгээр Иесус итгэгч хүн буюу яг мөнхийн хувь тавилан, мөнхийн зорилгоо ухамсарлсан хүн яаж амьдрах ёстой вэ гэдэг маань энэ дэлхийд бидний хамгийн том гэрчлэл, хамгийн том гэрэлтэх ёстой зүйл маань бол байдаг. Тэгээд зорилгоор хүрэх амьдрал гэдэг номны 6 дугаар бүлгийн гол зорилго бол тэр байгаад байгаа. Үнэхээр таны үйлдэл, таны сонголт, таны амьдрал энэ дэлхий дээр үлдэх гэж байгаа нэгэн шиг байна уу? Эсвэл энэ дэлхий бол миний хувьд төр буудлаад дайраад өнгөрөх газар, миний хараа, миний зүн, миний зорилго, миний очих эцсийн зогсоол, destination бол мөхий болсон юм а гэсэн ийм хандлагаартай амьдралдаа амьдарч чадаж байна уу гэдг нь хамгийн чухал. Тэгэхээр та өнөхөр дэлхийг хайрлагч уу? Зарим хүмүүс тгсэн байсан Есүс одоо энэ дэлхийг хайрсан учраас сүмж хийсэн дэлхийг хайрлах ёстой гэдэг бичсэн байсан. Гэсэн чинь үүн дээр нь аюу болон маргаан гарч ирсэн л та. Дэлхийг хайрлах ёстой биш уха. Дэлхийд үйлчлэх ёстой уха. Үгээ ингэж сонгох, ингэж цолох хэрэгтэй, сонгох хэрэгтэй гэмчлэн маргаанууд үүссэн байсан. Тэгээд тэр үед би остро бодож ирсэн. Үнэхээр Есүс энэ дэлхийг хайрласан. Бид нар бүгдэр мэдэж байгаа. Бурхан ертөнцийг үнэхээр хайрсан бол царийн ганц үг. Гэтэ бид ч гэсэн энэ дэлхийг хайрлах ёстой юм. Бид энэ дэлхийг хайрлах гэдэг нь яг юу хэлж байгаа юм бол тэнд байгаа хүмүүсийн авралын төлөө санаа зовхыг хэлж байгаа болохоос биш. Дэлхийн зүст дурлаж, хайрлаж, дэлхийд оюун санаагаа ингэж гацсад үлдээх гэдэг нь буруу юм байна. Юу гэх юм бол бид яг нөгөө Содом Гомора хот тэгээ тэр зундаа Лотын ихнэр хэрхэн давсан баг нь болсон тэр түүхийг давтах ийм аюул дүрн. Тийм учраас бид бүхэн өөрсдийн оюун санаагаа энэ дэлхийг хайрлахаас, энэ дэлхийд хайртай болж, энэ дэлхийд дурлахаас хамгаалд байх хэрэгтэй. Яг үндэ энэ дэлхий бол бидний хувьд төр буудлал өнгөрөх төр гайхалтай газар шүү дээ. Гайхалтай одоо юу гэдэг газар руу очих нэг л өмнөх өртөө зогсоолно гэсэн үг. За маш олон зүйлийг би нурчлаа та хүмүүс маань миний одоо коммент сэтгэлийг бас ойлгосон байх гэж бодож байна. За тэгээд сонсгоод ор хэмээх энэ хөл лайв контенттай маань хамт байгаа та хүмүүст маш их баярлалаа. Тэгээд өдрийн 100 дугаар бүлэг танд таалагдсан гэдэгт эргэлзэхгүй байна. За ингээд үчиг сайхан өнгөрүүлээрэ хамт байгаа хамт байсан бүхэл хүмүүстээ дахин баярлалаа. Сайхан амьдрах гараа. Баярлалаа.